Hello. Окей. Hello. За тэгэхээр энэ видеон дээр би энэ Prime Genie AWS Full Devs видеон дээр React хийж байгаа видеон дээр React хийж бодож байна. Энэ видеог ерөнхийдөө бол би энэ видеог бол үзээгүй гэхдээ энэ видеоны надад бол гарчиг нь айгүй таалагдсан. Яж яхад энэ хүрч 220k subscriberтай болсон ба шүү дээ. 53 минутын өмнө аплод хийсэн видео байна. Энэ үхээр би бол анх нэг 60,000 хүрэхгүй байхад нь 60,000 хүрч байхад нь гайхажсэн да. Энэ ста сайн явж шүү 60,000 subscriberтай болоо энэ дээр гэжсэн. Дорхно 220,000 subscriberтай болсон. Энэ үнэхээр сайн ажиллаж байна. Prime Genie стример болоод гэх юм уу та. Окей. Тэгэхээр энэ видеог би ихтэй үзэхээс өмнө юу стрим дээр аудио хэр сонсдох нь шалгаж үзээд хий. And sabotage the industry. One way or another, we are all tied to Microsoft or GitHub or whatever, okay, that are investing in some of our technologies and providing funds in various ways. Okay, I'm not saying it's a direct thing. Okay, that are. Oh shit, юу болчихвол. Чон чимээгүй гэж яагаад яах бол. Ичэх нэг YouTube стрим нь 10 хэдэн секундын дилейтэй хоцролттой байдаг. Нэг үеж яагаад яах бол. Ичэх нэг YouTube стрим нэг үеж яагаад яах бол. Ичэх stupid recursion. Би юм яриад ах юм аа. Shut the fuck up. But they have their own cloud products, okay, and they are pushing this down, okay. But they have their own cloud products, okay. Okay, боломжтой юм шиг байна. За тэгэхээр энэ хүү видеог ерөнхийдөө үзээд энэ AWS-ийн талаар би айгүй олон муу юм сонсч ирсэн. Би энийг бол хэзээ ч ашиглаж үзээгүй. AWS ер нь би хэзээ ч ашиглаж үзээгүй. Гэхдээ ерөнхийдөө бол баахан хүмүүс энэ талаар одоо гашуун туршлага гэдэг шиг л тийм юмыг бол би айгүй их интернетээс үзчихсэн. Айгүй болон онцгой зүйлс би энэ талаар бол сонсон. Тэгэхээр тийм учраас би энийг бол хэзээ ч оролдож үзээгүй. Тэгсэн мөртлөө одоо өнөөдөр бас нэг ажилд орохыг хүсэж байгаа хүмүүс одоо софтвер инженер ямар нэг веб девелоперуудад ажилд орохыг хүсэж байгаа хүмүүс тэдгээр хүмүүсийн нөгөө нэг шаардлага юунуудыг харахаар ажлын байрнуудын үүдийг харахаар AWS мэддэг байх. Энэ бол айгүй бас элбэг байгаа зүйл. Одоо энэ юу софтвер инженеринг индастри гэх юм уу. Энэ зүйл бол ерөнхийдөө бол маш их элбэг байгаа. Тэгээд тэр үднээсээ би энэ видеон дээр зүгээр React хийхийг бол хүссэн. Тэгээд яг хэрвээ хинт нэг намайг энэ AWS-ийн талаар үзээч сураач ямар одоо энэ талаар ямар нэгэн видео хийгээч ч юм уу эсвэл энэ талаар одоо яг яаж шийдэх талаар үзээч сураач гэж хүн надад мөнгө өгөхгүй бол яг би оролдож үзэж болох юм. Түүнээс бол би эзээч энэ AWS-ийг бол оролдож үзэх сонирхол байдаггүй. Amazon-ы юу тэгээд нэг зүйлийг би бас хэлж гэж бодож байна. Хүмүүсийн Amazon-ыг аюулгүй технологийн компани гэж андуураад ах юм. Amazon бол миний бодлоор хязгаарч технологийн компани байгаагүй. Энэ бол зөв онлайн дэлгүүрээс Amazon мөнгөтэй баян даг сервер байгаа. Тэгэхээр би Amazon-ы вебсайт хязгаарч олигтой харагдаж байгааг би хязгаарч харж байгаагүй. Өнөөдөр 2023 он болчиход авах хүртэл Amazon-ы вебсайт бол яг өнөөдөр бол бас апдейт хийгээд өмнөх байсан миний харж ирсэн юмудаас бол яг жоохон дээрдгийн үед бол дээрдэж. Тэгтэл би энэ дизайныг бас олигтой гэж хэлэхгүй. Энэ бол энэ дизайныг би л ойлгохтой гэж хэлэхгүй. Энэ хүмүүсийн сандлыг би бол хэлж мэдэхгүй байна. Одоо Amazon энийг одоо сайн дизайн, гоё дизайн гэж хэлэхгүй. Би бас айлж мэдэхгүй байна. Бус хүмүүс үг гэж бодох юм. Гэхдээ миний хувьд бол энэ бол энэ яг Google, Apple бол одоо дизайн юугаар бол
технологийн компаниуд гэсэн мөртлөө дизайн юмар аваад ер нь бол лаг харагддаг. Amazon-ы вебсайтууд би энэ одоо юмыг хараад үзээд гэхдээ хизээч Amazon-ы вебсайт маяг юм дандаа бүр юу 90 оны юм хуучны дандаа нэг хачин юмнууд харагддаг шүү дээ. Яагаад ийм веб тэрбум доллартай компани яагаад ийм хачин хөгийн дизайнд хөгийн юм гэдэг юм уу өнөрөө стриминг. Окей. Яа мэдх юм алга би бол одоо эзэж би бол Amazon-ыг технологийн компани гэж бол нэр эзэж бодож байгаагүй. Тэр үднээс би ер нь бол ер нь зүгээр вебсайтны дизайныг л харахад зүгээр окей би эдний зүйлийг хармааргүй. Тэгээ Amazon-ы одоо YouTube видео ч юм уу янз бүрийн юмыг үзэхээр нэг балла юу гэдлээ. Amazon Lambda гэдэг л нэг баахан граф диаграм гаргаж ирээд яриад энэ одоо би энэ одоо тех компани тех яриад байгаа юм уу юу яриад байгаа би бол ойлгоомжтой юу үзээд байгаа. Тийм учраас би бол хэзээ ч оролдож үзэж байгаагүй. Хүн надад мөнгө өгөөд одоо яах вэ? Хүмүүс ажлын юмнууд дээр энэ Amazon гэдэг айгүй их байгаад ах юм ба. Энэ талаар нэг оролдоод үзээч гэж хүн мөнгө өгвөл юу би оролдож үзэж болохын түүнээс би хэзээ ч Amazon-ыг үзэхгүй байх. Тэгэхээр энд одоо юу гэж ярихыг сонсоод хэ. Matteo's going to tell us a little story right here about Mattel гэдэг энэ царайг бол би ер нь бол айгүй олоод харж исэн. Гэхдээ энэ нөхөр яг юу хийдэг би бол сайн мэдэхгүй. Гэхдээ энэ царайг бол би ерөөхдөө бол харж исэн ямар нэг спикер гэдгийг бол мэднэ. how AWS fooled the devs and Ямар ч байсан энэ бол бас тэмч худлаа юмнууд бол ярихгүй бах. Ер нь бол гэж бодож байна. sabotaged the industry. One way or another, we are all tied to Amazon, Google, or Microsoft, or GitHub, or whatever, okay, GitHub, Microsoft that are investing in some of our technologies and providing funds in various ways, okay? I'm not saying it's a direct thing, okay? But they have their own cloud products, okay? And they are pushing these down, okay? Now, the surge of serverless and a lot of other pay by millisecond thing, okay, pay by consume, okay, has made absolutely damaging for those companies to invest even one dime in performance, okay? Yup. Окей. Цаашсан. Би ихтэй ерөөхдөө бол яг ийм зүйлийг сонсоод би Amazon-д айгуу дургу үрээд идэв. Request болгон дээр мөнгө төлнө гэхээр what the fuck. Тэгээд scaling problem ер нь бол тэр бол айгуу проблем одоо серверлээс үнэгүй хүмүүс тэгж ерөөхдөө бол хошгируулаад хуураад байгаа зүйл одоо бөөнөр нь. Тэгээд яг үнэгээр ингээд бизнес ихтүүлээ явцсан хүмүүсийн талаар би бас уншиж ирсэн. Нөгөө нэг бизнес нь амжилттай болоод successful scale томруулаад ихсэн чинь нэг Amazon хамаг мөнгөийг татаад ихсэн ерөөсөө. Тиймэрхүү зүйлсийн талаар би бол сонсч ирсэн. Гэтэ Amazon талаар юу гэдэг нэг Fireship юу гэдэг вэ? Fireship гэдэг нэг channel гэдэг баха. AWS-ийн талаар юу гэж би нэг тэр видеог гэдэг үзээгүй. Serverless access үзсэн шиг энэ үзэж харагдаж байна. Би зүгээр саяхан нэг энэ видеог юу search хийж байхдаа харж ирсэн энэ Fireship-ийн энэ ихтэй би энд үзсэн бол би нэг ихэл дээр үзсэн байх энд юу ярьсан санахгүй байна. Энэ ихтэй үзсэн шарагдаад байх юм. Окей. Энэ мэдгүй би mistake энэ яг зүгээр би нэг ярьж байгаа үзүүлж байгаа тань болохоор энэ маш богинохон видео 3-4 минут видео өмнөг үзэл энд бол маш товчхон тэр талаар ярих байх. Гэтэ би энийг одоо ярьсан санахгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол scaling одоо тэр request болгонд pay мөнгө төлнө гэдэг чинь scale томроод ирэх юм бол тэр чинь бол ер нь бол хамаг мөнгөний татна гэдгийг би бол ер нь ойлгож байна. Amazon баахан хүмүүсээр стартап мап гэл баахан хүмүүсээр худлаа ярьж баахан бизнесээ хийлгэнгүүтээ тэд нөгөө хүмүүс ажиллаж байгаа хүмүүс нь болохоор яг тэр параметр бичээд тэр одоо бизнесээ хийж байгаа тэр хүмүүс нь бол гол хүмүүс тэнгүүтээ тэр хүмүүс хамаг мөнгө Amazon-д зүгээр өгч ийн гэдэг бол зүгээр дээрэмдүүлж байгаа хэрэг.
love that take. I can't tell you how many times I've seen someone have serverless code and they're just like, oh, I don't care how it performs. You know why? Because it's serverless. It'll just go up and it'll just go down. Nobody cares. It's just going to go up. It's just going to go down. It's just like, oh, dear goodness. Okay? Because here's the deal is that I know a lot of people don't care about performance, but there is something about caring about your code in a deep way that if you don't have a thorough caring for it, including the performance side, I just think you write worse code. I just think you're just not in it to win it. You're just simply in it to make it done. And then after a while, that just leads to the worst choices, okay? You do design by Twitter choices. I want to see you getting after it. I want to see you actually making some good decisions here, okay? Oh, fascinating. Oh my God, I've never heard this take. I mean, duh, it makes sense. The incentives Yeah, are it's like, we don't need your stuff to be slow. We don't need it to be fast. Yeah, exactly. Yeah, we are paying us for compute. you pay for more resources, okay? Look. Яа, би одоо cloud server юм асуудал ашиглахдаа би бол тэр ямар хүчтэй компьютер түрээсэлж байгаа тэр компьютерийг ашиглаж байгаа түүнийхээ одоо тэр түүнийхээ төлбөрийг би бол төлж одоо ямар ер нь бол төлбөр төлөх тэр бол хамгийн шудраг одоо бизнес миний хувьд бол okay, whatever. Even a hotter take than that. Okay, Oh, let's please. go. Oh my God. This Yes. is all Тийм учраас би ерөнхийдөө бол дижитал өвшин ашигладаг шалтгаан нь бол тэр би хийсэн энэ 10 сарын 31-нд дижитал өвшин талаар видео хийсэн байна. all Yes. the hot takes. We agree. So AWS has gone so good length in trying to frame the narrative that to get more of your money. Яг миний хэлээд байсан зүйлийг хэлж чинь чи та нарын мөнгийг ерөөс авахтаа маш сайн гэж. Because you know Node.js is asynchronous. Нөхрийн үрдэл баярлж байгаа. More of your money. Because you know Node.js Yeah. is asynchronous, can run multiple requests at the same time with great speed, right? Уул саяны нөхрийг бол би нөхрийг бол айгүй энэ царайг бол айгүй харж ирсэн гэхдээ энэ нөхрийг айгүй тийм мэдгүй. Тэгэхдээ ямар нэгэн спикер гэж бодохоор их олон өвний өмнө гараад би ярьдаг спикер гэж бодохоор софтверийн талаар тийм энэ бол нэг л мэдлэгтэй хүн байх гэж бодож байна. Гэхдээ би Node.js-ийг тийм хурдан перформанс гэж бол хэлмэх хэрэггүй байна. I love Mateo. Mateo is awesome, but I do not believe that take. Yes, thank you. Yeah, thank you. Yes, яг идэхгүй Node.js-ийг тийм хурдан гэж. Continue on. Right. So- despite what people who write Ruby or Python might tell you. Okay. Яг Ruby Python яаж бодлоо гэдэг шапаг хурдан гэхдээ ажлын байр өнөөдөр ч гэсэн Ruby Python ажлын байр бол замбрааг өгөх юм билээ би зүгээр search хийгээд нэг жилийн өмнө нөө мэдгүй байна. Өвөл нэг сарын үед байх гэж бодож байна. Дөнгөж нэг сарын үед би нэг ажлын юм хайж үзэж байхад Ruby гэсэн ажлын байраас аягүй хөөсөн би хүмүүс одоо л Ruby ашигладаг юм байх таа. Яг нь Node.js хурдан гэж хэлж яг нь Ruby Python яаж бодвол хурдан. Okay, yeah, okay, got him. Okay, this just in, Node.js is better than Ruby. I am totally on your team that Node.js is probably better than Ruby. Yep, би ч одоо hi-fi хиймээр санагдчихлаа. Can we get an amen? Can we get an amen in the chat? I believe it. Okay. Node faster than Ruby or Python гэж чатна. I'm not Amen. saying anything negative about Python though, okay? Because Python, you can dip that little Python into C. Just dip that little Python right into C, and all of a sudden it gets fast. Okay, so I'm not going to dunk on the Python. All right. Python. Python бол яг үнэндээ бол ясны мэлхий шиг удаа миний мэдэх ер нь параметрүүдээс хамгийн удаан нь миний мэдэх одоо оролдож үзсэн миний мэдэх параметрүүдээс үнэндээ бол хамгийн удаан нь. Тэгвэл
яагаад энэ популяр байгаад яагаад энэ хүмүүс бас Python ашиглаад байдаг шалтгаан миний бодлоор бол ерөнхийдөө бол Python бол яг өөрөө яг жинхэнэ код нь бол биш дандаа нөгөөд нь C юм уу C++ ямар нэгэн өөр хурдан параметрүүдээр бичигдсэн library тэдгэрийг Python дээр bind хийгээд scripting tool болгож ерөнхийдөө бол ашигладаг. Яг жинхэнэ код одоо жишээлбэл AI одоо сургах юм дээр ч юм уу Python бол яг тэр AI сургаад байгаа зүйлийг хийгээд байгаа биш. Тэр яг жинхэнэ одоо хийгээд ашиглаад байгаа тэр library-д нь хөвчлэн C, C++ янз бүрийн тиймэрхүү параметрүүдээр бичигдсэн байдаг. Тэдгэрийг зөв Python дээр bind хийчихсэн. Тэгээ параметр сайн мэдгүй data scientist ч юм уу тэдгээр хүмүүс ашиглахад ерөнхийдөө бол зөв. Гэхдээ ерөнхийдөө бол би Python-ы талаар нэг юм ихэд хэрвээ Python дээр хурдан код бичих хүсэж байгаа хэзээ ч бити Python дээр loop бичээрэй. Тэрнийг би мэдчихэв. Миний мэдх Python-ы зүйлийг ерөөсөө тэр хэрвээ би ямар нэгэн цаг хэрвээ би ямар нэгэн шалтгаанаар Python код бичих шаардлагатай бодоод Python код бичих юм бол би лав хийж Python дотор хийж loop бичихгүй. Loop бичихгүйгээр ямар нэгэн одоо юу гэдэг мэдгүй тэр би Python-ы юмуудыг сайн мэдгүй тэр одоо баахан library-д байгаа тэр library-ийн тэл dependency нөгөө 100,000 dependency installed нь I hate it. Ерөнхийдөө бол тэр 100,000 dependency-нүүд нь болохоор ямар нэгэн C юм уу C++ дээр бичигдсэн ямар нэгэн одоо хурдан тэр loop-ийг ашигладаггүйгээр хурдан аргаар янз бүрийн хийхэд зориулагдсан тиймэрхүү зүйлүүд байгаа бах. Тэдгээрийг нь ашиглаж ерөнхийдөө Python дээр яг хурдан код бичих яг окей болно байх гэж бодож байна. Гэхдээ би зэж Python дээр бол тийм хурдан код бичих үзээ. Ер нь бол би Python дээр код бичдэг ч гоо. Окей. Amen and Charut. So again, Ruby on Python runs one request at a time, okay? And is that true? That can't be true. Python has to, I would be just shook if that was the case, right? I would assume Django is some sort of they just have some threads, right? Oh my god, би лаг сайхан стримээс авлист нэг ч үзэхгүйс. Right? Python is Python хараад чадж байгаа хүмүүс яа Node нэг. is no different. Yeah, they have asyncio. Эдгээрийн 17 минут. Django, you run with celery, which does threading. Okay. I hate the names that Python comes up with. You know, just use Django with celery. Duh! You're just like, what the hell did you just say to me? What? Python is high school language. Why? What the hell did you just say to my face hole? And it's just like, dude, duh. Everybody knows about celery and Django combination. Use a little bit of Hugo on the side. You're just like, dude, I hate everything you have to say. But okay, so this is obviously, I think he's saying the default option is one at a time. Giving Mateo, because Mateo's very, very smart. And so I'd be shocked if he was saying that he thinks Python is purely single-threaded. He obviously knows that it's not purely single-threaded because he obviously knows a lot about these kind of things. It's just that they don't have an async primitive like JavaScript does, right? JavaScript, you have async await. It's very easy to do the multiprocessing correctly. You know what I mean? Миний бодлоор Python дээр бас async await байдаг санагдаж байгаа юм. Trading ч гэсэн байгаа. Multi-threading боломжтой. Гэтэ multi-thread нь болохоор real thread байдаг бах. Green thread бол мэдгүй байна. Oops. I'm not saying it's good. I'm just saying it's easy to do the multi-processing of requests easily. Python is purely single-threaded. I mean, JavaScript is purely single-threaded with a great manager. Python has async too? Okay, I didn't know. Yes, JavaScript really good manager. Ер нь бол тэр really good manager гэдэг байгаа зүйл нь бол ер нь Google-ийн V8 engine. That it has async. Does it have a wait and async and all that? I'd never use Python. Python is the language in which I wish I knew better, but I have no desire to learn it better. It's kind of like, it's kind of like when someone says, I'm going to go learn a language, and you're just like, yeah, I'd love to learn a language, but I don't really actually care. That's Python. Yeah, яг адилхан. Ер нь бол яг би шинэ параметр сурах гэж бодох юм бол миний лав хизээч сурахгүй параметрнууд бол Haskell, Python. Яг Python бол бүр сурахгүй гэж хэлж хаашаа. Уул нь би Python дээр
2011 оноос өмнө бол кодчдаг байсан. 11 оноос хойш би fuck you goodbye. Haskell-ийн талаар бол ерөн functional parameter талаар ерөн Haskell-ийн талаар би аягүй болон зүйл сонссон. Тэгээд Cambridge их сургууль хамгийн ихний заадаг параметр энэ видеог эхнээс нь үзээрэй. Би тэгж дараа нь нөхөд үзчихээрэй. Тэгэх бол ойлгох. Ерөнхийдөө надаас илүү тайлбарлах хүн одоо энд ярьж байна. Тэгэхээр үүнийг сонссон илүү дээр болоо гэж бодож байна. Энэ сахалт энэ ногоон фонттой энэ сахалтай нөхөр энэ биш шүү. Сая юу ярьж байна? Тэгээ параметрээр юу Haskell OCaml 2 ямар их сургуулиуд гэсэн бэ? Хамгийн ихний заадаг параметр Cambridge их сургууль ямар ч байсан хамгийн ихний заадаг параметр нь OCaml. Өөр хаад их сургуулиуд Haskell-ыг заадаг гэж сонсч байсан. Haskell-ийн талаар би аягүй олон зүйлс сонсоод би компьютер дээр бол инсталлсан Haskell-ыг бол нэг 20-30 минут гэх юм аашаа жоох оролдож үзсэн. Ер нь ямар шуухан infinite problem гэдэг би нэг юу гэдчихээд компьютер файл channel дээр байгаа да. Infinite Infinity Beyond гэдэг энэ нөхөр одоо энэ гэдгийг үзэх юм бол Haskell ерөнхийдөө ямар шуухан учиртай ямар параметр нь бол энд бол харагдах болно. Тэгээд ерөнхийдөө бид нар Haskell-ийн талаар үзье гэж бодсон боловч би эзэж сурахыг хүсээгүй. Ягаад тэгэхээр яг Haskell-тэй яг одоо experience-д туршлагатай Haskell-тэй параметрчсэн хүмүүсээс сонсоход бол main-тэй хийх гэж ирсэн nightmare гэж сонссон. Хүмүүс Haskell-ийн талаар айгүй гоё сайхан юм яриад бүгдээр худлаа гэж. Тэгэхээр ерөөсөө эзэж Haskell-ыг бол сурахгүй гэж байгаа. Python ч гэсэн яг тийм л миний хувьд бол магадгүй OCaml-ыг харин би нэг оролдож үзчих магадгүй тэгж яагаад нэг ягд Cambridge гэхдээ би OCaml-ийн синтаксыг нь харж байсан. Монголд байгаа. Би хэдэн жил бичснээ сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан 15 жил бол болцсон. За тэгэхээр үргэлжлүүлээ сонсъё. This is great. I love Ruby. I love Python. I'm just nobody's poo-pooing on those communities, but there's just a lot of poo-pooing on Node, which I right here, I will poo-poo on Ruby. Okay, line me up, set him up. I will gladly knock him down. I will poo-poo all over. I don't like. Pee-pee, poo-poo, you name it. You can do the same thing with those languages, by the way. You can run event-based computation on Ruby and Python. It doesn't matter, okay? It's the same logic, okay? So you have languages that are capable of running multiple requests, a lot of them actually, thousands, on the same process. Most of our apps literally take some data from a database and send it out. By the way, if you are running React, you cannot do 1,000 requests per second. Like even the most simple React, you're going to be struggling getting 1,000 requests per second. Okay. Server side React яриад байх шиг байна. Секунд 1000 request React бол чадахгүй байна. Server side React нэр хин мэдгүй би одоо server side React бас үйл ерөнхийдөө бол яг хурдан параметрнүүдээр бас бичигдээд байгаа React шиг юм уу сонссон Rust гэх мэтчлэн. Гэхдээ ямар ч байсан би бол front end-ийг бол туршуулсан front миний видео бас байгаа. Анх удаа энэ 5 цагийн видео 2 агуудаа React. React бол зүгээр trash. Trash гэдэг би тэр видео хийхээс өмнө мэддэг байсан. Гэхдээ тэр видеонд зүгээр анх удаа оролцож үзчихсэн. Нүц болохоос ер нь бол энэ зүгээр trash. Айгүй болон онцгой зүйлс би бол React-ийн талаар бол сонсч байсан. Зүгээр би өөрөө нэг харсан зүйл болохоор яг би өөрийнхөө experience-ээр харсан зүйл бол зүгээр memory-г бол жинхэнэ эдэж ууж kill хийдэг. Тэгээд тэнийг юм шиг баахан memory copy хийх шаардна. Тэр copy баахан object copy болгоод тэр юуг маань удаашруулна. Яагаад удаан байгаа ч ойлгомжтой. Okay, you do a little server render of a quick body,
little div, a couple divs in there, not going to happen. It's just not going to happen. Sorry. Server-side rendering, React, it ain't fast. It ain't speedy. Okay? It's not going to be speedy, and that's okay. You don't use React to go fast. You use React to talk about it on Tech Twitter. We all know that. Okay? Okay, I know I shit on React all the time. I'm going to say one nice thing about React. React is attempting to continuously improve developer experience, and they're trying very hard to do a good job. Okay? So одоо реактивлэр ганц дандаа муу ярьдаг юм ганцхан удаа сайн зүйл хийчих гэж байна. Яг React ганцхан сайн зүйл гэх юм бол developer experience гэдэг зүйлийг бол одоо сайжруулах гэж оролдож байгаа, маш их хичээж байгаа. Тэр нь бол яг сайн зүйл гэж. Түүнээс өөр сайн зүйл хэлэх зүйл байхгүй бол дандаа хоёр нь болж ирдэг. За тэр React бол ямар аа Amazon-д тарсанасаа. One database query is running, I can definitely send another one down the line because I'm not, my CPU and memory are basically idling there. I'm trying. I tried. So Node.js made a huge splash because it was asynchronous and it was able to handle thousands of concurrent requests from a single tiny node process. Even a tiny Raspberry Pi can run hundreds of concurrent requests on most things. Okay? That is if you're doing nothing, right? Like I do think you need to qualify what does it mean to run all these requests? You can run thousands of requests if your endpoint just does a sleep timeout, right? A 1 second sleep. But what does it mean to actually do something? If you're doing any significant work in Node, that is where you actually start to fall apart, right? That is where things really start to fall apart. And every time you add in promise per request, it really genuinely slows down the system. Node.js JavaScript developer-уудад маш чухал зүйлийг бол сайн хэлж байна. Хэрвээ Raspberry энэ хөр бол Raspberry Pi ч гэсэн ерөнхийдөө бол одоо 100,000 request-ийг бол одоо handle чадна гэж ярьж байна. Гэхдээ би эцэж Raspberry Pi дээр параметр үзээгүй. Гэхдээ сая бол гол юм хэлж байна. Энэ нөхөр pause-аас дэрж байгаа шалтгаан болохоор Raspberry Pi дээр юу хийж байгаа request болгонд юу хийж байгаа түүнээс л хамаарна гэж. Хэрвээ request нь ямар нэг ажил хийхгүй байгаа бол Raspberry Pi 100,000 request бол окей. Хэрвээ тэр request болгоно ямар нэгэн processing одоо удаан ажиллах процесс ажиллуулж байгаа бол нөгөө тэр бол удаашрж эхэлнэ. Одоо Node.js дээр хэлэхэд бол Node.js дээр хэлэхэд миний мэд хамгийн заван ч хамгийн одоо trash web application backend framework бол Express. Express бол супер trash гэсэн мөртлөө амар popular. Тэгээд юу дээр Node.js одоо сая энд хэлж байна. Хэрвээ ямар нэгэн ажил хийх болгондоо тэр бол одоо юу ч н удаашрж эхэлнэ. Сая энэ гараараа доошо заагаад би хураад олох нь. Single time What does it fall apart, right? Яг сая энийг би хэлсэн. If you're doing any significant work in Node, that is where you actually start to fall apart. Тэр request болгонд одоо ямар нэг юм ажиллуулад эхлэх. Яг би яг тэр тухайн сервер ямар зөвхөн сервер мэдгүй гэхдээ тэр нь ямар нэг ажил хийхээр болоод тэр ажил нь баахан одоо asynchronous task байх юм бол ер нь бол удаашрч эхлэх болно. JavaScript developer-ууд одоо async await-ийг замраагүй бичиж байгаа. GraphQL эднэр бас адилхан амар юу гэдэг удаашр юу delete гэдэг тэдгээр нь шалтгаан гол проблем тэдгээрийн параметрыг удаашруулад байгаа гол зүйл нь юу юм бэ гэхээр async await. JavaScript одоо async await баахан promise бичээд авах болгонд тэдгээр зүйлс маань ерөнхийдөө бол удаашруулж аяг арталтаа тэр promise await async await маань бол дарталтаа хичнээн функшнуудад яг юу болж байгааг хүмүүс бол сайн мэддэггүй. Тэгэхээр яг тэдгээр зүйлс бол үнэ хэрэгтэй бол тэдгээр зүйлс ерөнхийдөө бол JavaScript-үүд ер нь бол удаашруулж эхлэх болно. Тэр JavaScript дээр хурдан параметрийг хүсэж байгаа бол async await ашигладаггүйгээр дандаа оронд нь callback ашигласан хамаагүй дээр. Right. That is where things really start to fall apart. And every time you add in promise per request, it really genuinely slows down the system a huge amount. I'm not just blowing smoke. Here's a profile of an application we will be making faster on front-end masters, by the way. And look at this. Most of the time you'll notice is spent in idle. Why are we idling yet when I Энд хамгийн их цаг зарцуулсан idle гэж байна. Idle гэж юу ч хийхгүй байгаа зүйл. Юу ч хийхгүй байхад хамгийн их цагаа зарцуулж JavaScript параметр.
That's crazy. Хэрвээ энэ цагуудыг харах юм бол энэ дараа нь garbage collection бол 26 миллисекунд цаг зарцуулсан гэж байна. Update одоо ингээд янз бүрийн зүйлс 6 секунд 10 секунд одоо янз бүрийн функшнууд нь харагдаж байна. Тэгсэн мөртлөө хамгийн их цагийг зарцуулсан JavaScript хамгийн их цагаа юу зарцуулсан бэ гэсэн чинь юу ч хийхгүй. Idle гэдэг маань юу ч хийхгүй хоосон байгаа зүйл. Юу ч хийхгүй байгаад JavaScript маань хамгийн их цагаа зарцуулсан байна гэж энэ барам. Ягаад энэ барам хамгийн их цагаа юу ч хийхгүй байхад зарцуулаад байгаа юм бэ гэхээр баахан async wait-ийг буруу бичсэн байна гэсэн үг. I add more requests, our whole thing slows down more. It's because the async stuff is actually terribly slow in Node. There's a whole thread on Twitters why it is, but you can't just simply keep inserting more and more asynchronicity into your Node application, assuming it's going to get faster. Bun. AWS convinced everybody that running more than one request at a time per process was wrong. And they actually did. They have you pay per second even when that CPU is idle. This is What the fuck? Секундээр мөнгө төлдөг юм AWS. Би одоо нэг парам бичлээ миний парам би одоо AWS дээр ямар нэгэн парам бичээ тэр парам ажиллуулаа гэж одоо тэр парам маань би request явуулаад тэр request 10 секунд sleep юу ч хийхгүй байлаа гэж одоо тэгээд 10 секундын дараа sleep done say hello ч юм уу goodbye ч юм уу message тийм парам бичиж одоо юу ч хийхгүй байгаа sleep. Тэгэхэд би 10 секундын төлбөр төлөх нь шүү дээ. What the fuck? Юу ч хийгээгүй мөртлөө. AWS Lambda. I mean, he's absolutely right. That has always been the craziest thing about serverless is that why? I mean, I get the idea, but the sheer notion of one request per process blows my mind, right? Like the sheer notion of one request per process blows my mind, right? Like the entire efficiency. Би сая зүг сонсно зүг ойлгосноо би юу сонсноо ч ойлгосонгүй гэсэн үү дахиад why? I mean, I get the idea, but the sheer notion of one request per process blows my mind. One request per process. What the fuck? Right? Like the entire efficiency of Node is the fact that you can run a request through with a bunch of asynchronous or a concurrency to it, where even a pretty layman programmer can do it pretty successfully. Like that's like the selling point of Node is that it's simple, is that it's not hard. We actually made a serverless Lambda which waited for a database to respond. Yeah, we actually made a serverless Lambda which just waited for the database to respond. Oh my god, энэ бол ерөөсө хамаг мөнгө зүгээр л дээрэмдүүлж байгаа газар шүү дээ. Amazon-д. Энийг парам бичсэн serverless гэдэг нэг юм бичсэн. Тэр нь болохоор database-аас respond ирэхийг хүлээгээ суудаг гэж байна. Хүлээгээ суугаад секундууд мөнгө тооцогдно. What the fuck? That was stupid of us. That was stupid of us. Yes, that is. It's the zero start off cost that sold everyone. Yeah. The lame. It's a zero start of cost that's there. It's the zero start off cost that sold everyone. Эхлэхэд үнэгүй. Тэр нь хүмүүсийн зүгээр баахан татаад тийшээ одоо баахан худлаа юмруу оруулаад байгаа зүйл нь тэр юм байна л да. Эхлэхэд үнэгүй. Okay. Yes, that is. It's the zero start off cost that sold everyone. Yeah. The layman. Yeah. I mean, real talk. Node has done great things for the programming community. I don't want to crap on, or shall I say JavaScript V8, but also Node because Node makes it accessible, where people can build entire stacks in one language and learn how things work all the way up. It's usually not one request per process. It would be crazy, but that's kind of the thought process you have to go through. Yeah, энэ бол миний бас хүмүүс хэлээд байдаг зүйл хүмүүс одоо яг анх веб developer сурахыг хүсэж байгаа хүмүүс сервер талаар юу ч мэдэхгүйгээд backend дээр PHP ч юм уу ажим ашиглаж байгаа бид хүмүүс бол таарч ирсэн зөвхөн Монгол биш. Өнөөдөр 2023 онд Австрт байгаа гадаад нөхдүүд тийм PHP сервертэй надад тийм саяхан бас холбоо өрөөд болсон тийм юм байгаа.
Тэгээд нөө ягаад тэгэхээр тэр backend юу болдгийг мэдэхгүйгээд тэнгуү сая хэлж байна. Ерөнхийдөө бол JavaScript software community одоо хийсэн маш их том одоо юу гэдэнтэй хувь нэмэр оруулсан тэр зүйл юу юм бэ гэхээр бүх одоо backend-с front-end бүх зүйлийг бүгдээрээ ганцхан хэл дээр бол хийдэг болсон би үүнийг бол өмнөх видеонууд дээр бас ярьжсэн. Анх одоо сурах параметр нь хамгийн анх параметр сурах юу гэх юм бол JavaScript яг тэр JavaScript дээр backend front-end бүгдээрээ нэг параметр дээр сурна. Тэгээд тэр явцдаа энэ юу ажиллаж байгаа одоо сервер яаж ажилладаг backend юу нэр ажилладаг гэх мэт тэдгээр зүйлсийг бүгдээрээ нэг хэлээр сурах нь бол хамаагүй амархан. Тэгээ яг сураад явсныхаа дараа хөгжүүлэхдээ бол цаашаа 2 3 дахь хэднүүд бол сураа явж болно. Тэр үднээс бол ерөнхийдөө бол нэг параметр. Тэнгүүд тэр одоо PHP ч юм уу янз бүр өөр баах юм холиос утсан хүмүүс чинь юугаа ч мэдэхгүй сууж идэм билээ яг үндэ. You're not thinking about scaling out something to live long term. You're thinking about just making it live a single request cycle, which is very, very different. But that's kind of the thought process you have to go through. You're not thinking about scaling out something to live long term. You're thinking about just making it live a single request cycle, which is very, very different. So if you use AWS Lambda, you're paying even if your CPU is literally doing nothing. And everybody is believing in this massive lie, essentially. Whew, that is that spicy. is a better model. It's better for them. It's better for them. Тэ энэ бол Amazon яг тулсан. Мэдээж яг тэр хүмүүсийн мөнгийг хамаг мөнгөнд мөлж байгаа юм чинь. Босод Amazon-ыг ашиглаж байгаа хэрэглэгчнэрийн хувьд эцэс сайн зүйл биш юм. Well, in defense of serverless, or shall I say lambdas, or any of these things, is that you also get the ability, if you write your program in such a way, you also get the ability to just kind of like move it anywhere it needs to be. And this is where all that edge computing and everything, this whole notion comes from, is that you can be able to go to any region and run it, which does, I mean, it can be better. And to write that type of infrastructure, to have multi-regional support and all this kind of crap is actually really, really difficult. And it's not like you can you can't just simply do it with one person also building the UI. So there is an obvious cost benefit to creating an application that uses these tools because you don't have to hire somebody to actually run all of your infrastructure. So there is like a real win there, right? There is definitely a real win. Fly.io, yeah, exactly. Like Fly.io, ShuttleRS, like these are all companies that are trying to do the same thing. Even Vercel, Vercel's doing the exact same thing where they're just trying to make you like forget about infrastructure and hey, you will pay more, but you don't pay more because you don't have to hire someone because your idea doesn't really even have fruition yet, right? It's just Яг ер нь бол дөнгөж одоо эхэлж байгаа бизнес эхэлж байгаа ч юм уу одоо дөнгөж сургуулаад төгссөн хүмүүс одоо парамед сургууль төгссөн бас яг одоо яг юмаас мэдгүй хүмүүс бизнес эхэлж байгаас тэдгээр хүмүүст бол яг хэмтхэн гэдэг санааг ерөөхдөө бол бисээ ойлгож авлаа. Яагаад тэгэхээр одоо бүхэл инфраструктур одоо том зүйлийг бүгдээр нь бол ажилуулах гэх юм бол маш олон хүмүүс одоо цалинжуулж ажилуулах хэрэгтэй болно. Back-end, front-end одоо юу гэдэг user design, web design одоо юу гэдэг designing, UI, UX нэтэрэгэд тэдгээр зүйлсүүд чи бүгдээр ингээд одоо ажилуулаад том одоо бизнес хийж эхлэх гэх юм бол тэр мэн маш олон хүмүүсүүдийг цалинжуулах хэрэгтэй болно. Тэгээд их хэмжээний мөнгө зарцуулна. Түүний оронд бол яг уу хамаагүй хямдхан яг AWS анх эхлэхэд бол хамаагүй хямдхан. Тэгтээ яг тэр маань томроод ихсний дараа бол нөгөө бизнес томроод ихсний дараа бол AWS хамаа мөнгө чинь зүгээр идэж байна. just barely starting. So it is good to think about that. In defense of serverless, you also have the ability to burn through investors' money faster. Yeah, I don't know if that's actually true, right? Like real talk, is that actually true? Let's just say that not true. Энэ бас яг үгүй байж магадгүй. Одоо ямар нэг хүмүүсний бизнес эхлэхдээ нөгөө нэг хөрөнгө оруулагч нар гэж бол ярьдаг. Одоо хөрөнгө оруулагч нарыг татах. Тэр хөрөнгө оруулагч нарыг татах юм тийм юмд бол яг AWS окей гэж болох юм. Тэр бол яг биэнд бол санал нэгдэж байна. Back одоо юу гэдэг тэр олон хүмүүсийг ажиллахгүйгээр маш бага зардлаар вебсайтаа ажиллуулад ямар нэг юм бол ажиллуулчихна. Тэгээд тэгснийхаа дараа харин хөрөнгө оруулагч нарыг одоо тийм хүмүүсийг татах одоо инвесторууд тэрэнд бол яг окей гэж болох юм. Түүнээс
хэрвээ яг бизнес яг холыг хараад одоо том хэмжээний бизнес хийнэ гэж бодож байгаа бизнесмен маш томорно, маш их request ирнэ, сервер завгүй ажиллах болно, их хэмжээний процесс шаардна. Одоо тиймэрхүү юм бодож байгаа том хэмжээний бизнес хийхийг хүсэж байгаа хүмүүс бол AWS бол сонголт бол биш шүү. Яа тэгэхээр хамаг олж байгаа мөнгө бүгдээр ингээд Amazon-д өгөөд тусгал. That you have two devs building an application. Okay, well, that's it. We're whipping it out. I actually want to hear that. I actually do want to hear this. Kaji, okay, hold on. We're bringing you up. You're getting on the big board. Defend this one. Defend your argument right here, because I want to hear why. It's За хэрэлдэж эхлэх нэ. We're doing this live. We're doing a little, you know. I want to know about your thought process here. I'll wait. I'm fine waiting. I'm waiting for you. AWS gives you like 100K free credit to young startup. Did you just wait? Hold on. Are you agreeing with me now? Then the startup starts building a pipeline that is going to burn that in months. Okay. Яадаг гинөө? Then startup building pipeline that is going to burn in months. Pipeline that is going to burn that in months. Okay. I see what you're saying. They play the long game. Okay. So let's go through this again. In defense of serverless, you have the ability to burn through your investors' money faster with hype. AWS gives you 100K of free credits to a young startup. Then the startup starts building a pipeline that is going to burn that in months. I mean, first off, you're making the greatest logical fallacy right off the rip, which is that startups have users, okay? We don't have users, okay? We go from 1 user to 2 users to 4 users over the course of multiple. Окей. Энэ яг үнэн ш. Одоо яг энэ видеог би react хийсэн дээр нь одоо бол юу яаж байна? Их зүг видеон дээр react хийж байна гэж бодож байна. Стартап бизнес эхлэхэд ягаад одоо юунд бол энд одоо яг маргаан үүсгэлж нэг нь болохоор юу AWS одоо анх эхлэхэд 100K free гэж 100K нь одоо яг юу юм мэдгүй нэгт ямар нэгэн стартап эхлэхэд ямар нэг үнэгүй зүйл өгдөг бол доо би болохоор дижитал өвшин дээр одоо би энэ линк тавьсан байгаа энэ линкээр ороо яах юм бол $200 free гэж байгаа 261 ашиглах. Тэрний шиг бас нэг тиймэрхүү зүйл бол байгаа байх гэж бодож байна. Тэгээд стартап тэр зүйл нь эхлэнэ. Тэр үед энэ маань болохоор хангалттай байдаг. Ягаад одоо их төлбөр төлөхгүй гэдэг шалтгаан ерөнхийдөө тэр юм байна гэж бодож байна. Ягаад тэгэхээр дөнгөж эхэлж байгаа стартапуудад users байхгүй. Нэг user орж ирнэ, хоёр user орж ирнэ, гурван user орж ирнэ. Тэдгээр чинь энэ нэг 100K бол баг дуусахгүй их юу байгаад байна гэсэн. Тэгээд нөгөө scaling томроод ирэх үед хамаг мөнгө чинь идэж уудгаа гэж яриад байгаа зүйл нь яг энэ байх нь шүү дээ. Тэнгүүд яг уу эхэлж байгаа үед бол яг мөнгө төлөхгүй ингээд нэг 100K free юугаа ашигтай яваад ч бодсон нэг бизнесмен томроод ихтэн өдөрт 1000 usersтэй болоо 2000 users ордог болоо тэгээд өдөрт за 1000 client одоо 1000 user орж ирдэг болох юм бол тэр чи сарда 30000 users гэсэн үг өдөрт 2000 users орж ирдэг болох юм бол сарда 60000 user тэгээд ингээд нэг бизнесмен томроод олон usersтэй болоод дорхноо 100K байхгүй болно тэрний дараагаас эхлээд жинхэнэ мөнгө чинь идэж ууна гэсэн үг Amazon months showing doubling in user growth. All right. Double. And then you double again. Then you double again. Okay. It's about growth. It's not about any absolute position. We don't talk about absolutes around here. Okay. Яг үнэ ямар ч хүн бизнес хэлэхдээ ер нь бол маш их олон usersтэй болохыг хүснэ. Эхний user за эхний сарда 1000 user, хоёр дахь сарда 2000 user, гурав дахь сарда 4000. Ер нь doubling маягаар яг хэлж байгаа нь бол үнэн. Эдгчдийн тоо ихсэх тусам ер нь бол doubling болоо явчихна. Дараагийн сард 100000, дараагийн сард 20000, дараагийн сард 40000, 80000, 100000 дорхноо талиж эхэлнэ. Hey, it's all about relative positioning. Second off, is this actually true? I mean, obviously AWS wants to give you these free little bits because they want you to use them, because they know that if they can get you on it and you build an infrastructure around it, you will end up having to start using them without the credits. You're absolutely right on that. But I do want you to think about the other side of things for just a quick second, okay? Like let's just be real for a quick second here. Wow, I'm in light mode. This is emotionally painful. Let's hold on. This is me trying to explain the difference between a 303 and a 302. If you don't know the difference, you are weak. This is painful, so let's go like this. Let's go into where is dark mode, dude? I never remember where. I swear dark mode is right here. Okay. Stop moving. Ямар нэгтэй сайт ашиглаад байгаа хараад байгаа. Here. Okay.
Oh shit, харагддаггүй. Манай хоёр дараа нь болчихно тий. Stop moving. All right. So this is how I kind of think about it, is that you have something like two devs, both obviously doing full stack HTMX because you built a good startup, okay? And so this is going to cost you something like, if you do all the benefits, depending on how competitive your pay is, the fully loaded stuff, you also have to have management software, all these different things that adhere to government, 6% social security tax, blah, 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 blah. So let's just say you're paying them $100K each because this is a startup and these are the founding devs and you're trying to pay each other so that way you can, not die. So really your fully loaded cost is going to be something like double that. So it's going to be about $400K. Now, if you were to be like, Whoa, $400,000. 이 стартап эхлэхдээ $400,000. What the fuck? Яг Америкт энэ асуудны цалин бол $100,000 бол ер нь бол өндөр цалин бол биш. Ер нь ихтэй junior developer-уудын яг full stack developer, хоёр developer авахад бол окей, хоёр developer авлаа. Тэгээд өөрт нь цаашаа бас нөгөө нэг баахан татвар матвар засгийн газар баахан маркетинг нэ тэрэнд нь бас 200,000 зарцуулны чодод нийтдээ 400,000. Тэгээд яг хуу бизнес эхэлж байна. Like, hey, I don't want to have to use serverless because I don't want to have to pay a lot of money in the end. We're going to have to hire a non-founding engineer and we need to be able to pay him competitively. Therefore, you're going to have сая ямар сонирхолтой ярьж яагаад serverless AWS-ийг ашиглах вэ? Яг өнөөдөр одоо шинээр эхэлж байгаа бизнес гэдэг санаа гараад ярьж байгаа шиг байна. Тэгтээ би бол Amazon-ы юуг ашигласан бол яах вэ гэдэг синээрээ ярих гэж байгаа болоо гэж бодож ирсэн. Тэгээд тэгсэн бол яах нь гэсэн чинь тэрхгүйгээр арай смартаар эхлэе гэж бодож байгаа л та. serverless because I don't want to have to pay a lot of money in the end. We're going to have to Ягаад тэгэхээр Amazon сервис тестэрүүдийг асуух юм бол төгсгөлдөө маш их мөнгө өрөх болно. Яг тэр хамаг бизнес чинь AWS тэр юм заваа юм дээр нь суурлагдаад цавуудагдаад наардчихсан. hire a non-founding engineer and we need to be able to pay him competitively. Therefore, you're going to have one infra-like dev, right, that's actually doing all these things, and that is going to cost all of a sudden a lot more because they're not getting all the stonks. Up here, your payment is in stonks, right? You're begging down here, maybe less stonks, right? Maybe this person wants much less stonks. Again, fully loaded cost, care, all that crap that goes with it, cost more, right? And so they get less stonks, right? But this is very important to understand is that яагаад хоёроор үржүүлсэн ойлгосонгүй за яг нэг нөхөрийн навлаа тэр нь яг арай жоохон senior developer юм уу арай жоохон less stonk нөхөр тэгтээ яагаад тэрнийг хоёроор үржүүлсэнийг ойлгосонгүй AWS costs something like $300,000 a year to begin with in your company that doesn't дөнгөж эхлэхэд нэг ихний жилд $300,000 AWS зарцуулна гинэ үү? What the fuck? Even have any actual users. My guess is no, it won't. So do I think that startups should use serverless? Би Америкт стартап бол хийж үзээгүй мэдгүй байна. Гэхдээ энэ нөхөр бол яалтч юу мэдж байгаа нөхөр. AWS-ээр эхлээд $300,000 арай л их санаж байна энэ явдал. I actually think it's a pretty good starting point. But you want to build your application in such a way that when you need to actually go off of startup or out of startup mode, you can, right? You don't want to build it in such a way that is just like fully relying on every last piece. I am a big fan of managed databases. That's why I love Tercel. I'm a big fan of certain aspects of this because I think they're really, really good, but you got to be careful on exactly what you use. You got to set limits. You got to set alerts. You got to do all the things smart so you don't accidentally wake up to $100,000 spent in a single night because you actually did a recursive AWS call. You know what Oh my god. Oh my god. AWS ашигладаг нөхдүүдийг зүгээр oh my god. Шатаа гэх юм бол нэг шөнө эдэр нэр бужигнуулж болох нь шүү дээ. Oh my god. Нэг шөнө эдэр би DDoS server чи баахан recursive DDoS server бич нөгөө нөхөр нь унтаж сэрээд маргааш нь өрөнд орцсон аимшигтай өрөнд орцсон нөхөр сэрхинэ шүү дээ. What the fuck? What the fuck?
AWS ашиглаад нөгөө нэг үгүй яриад байгаа баах нэг серверлүүд DDoS атак хийгээд баахан Slovlores recursive Slovlores атак хийхэд тэр нөхөр маргааш бас $150 million өрөнд орцсон ирнэ. Нэг шинэ эдэр. Oh my god. That's crazy. What I mean? You got to be a bit smart. Okay, that's crazy. Миний юу ярьж байгааг ойлгож байгаа юм байна уу? Энэ чатан дотор хоёр хүн лав үзэж байгаа бол таа. Oh my god. Маш болгоомжтой л байх хэрэгтэй байна. AWS-ийг ашиглая гэж бодож байгаа хүмүүс байх юм бол баахан alert, баахан гизгаар тавиад хэрвээ энэ интернет дэш болох юм бол зогсоон ч гэдэг юм уу тийм alert юмнууд байдаг л байх гэж бодож байна. Жишээлх юм бол одоо дижитал өвшин дээр бол би тохируулсан юм байдаг. Миний сарын доллар одоо гэрлээ юунаас $150-оос одоо их гаргах юм бол надад мэдэг дээрээ ч юм уу эсвэл тэд болох юм бол тэрнээс дэше болох юм бол автоматар зогсоон ч гэдэг юм уу тиймэрхүү зарим өөр бас cloud сервер үйлчлэгчид дээр бол юм байдаг. Amazon-ы юун дээр байдаггүй. Мэдгүй тиймэрхүү тийм байдаг бол тэрнийг нь маш тохируулж маш их анхааралтай байхгүй бол нэг шөнө интернет унтаа босгоход $150 million өрөнд сая $150 million зүгээр инфлэйснэд би хэлж байна. Магадгүй хэд байх юм мэдгүй. Гэхдээ секундэд тэр үгээр төлбөр тооцогдно. Oh my god. Баахан зомби атак, баахан зомби DDoS атак, Slovlores атак, recursive атак оруулахад нөгөө нөхөр унтаас ирэхэд маргааш нь зүгээр замбрааг өрөнд орсон юм сэрхнэ шүү дээ. Хэдэн $1,000 болсон нөгөө нэг AWS дээр гарсан төлбөр нь. Oh my god. But serverless has heavy lock-in. It does and it doesn't, right? Some part of it is going to have to be how you write your code. If you write your code like it's going to be a single request a single process per request, and you just ejaculate code in there, and you build everything around this notion of having zero state always, and every connection has to be built up for the first time ever, yeah, you're going to have problems transferring that into a full process. Maybe don't build it that way. Maybe think about things in a slightly longer term fashion. Okay, it's you need to know the trade-offs. Lambdas are great at low volume because they scale to zero and start very fast in generic scheme of thing. Одоо ерөнхийдөө AWS-ийн талаар бас жоохон ойлголттой боллоо. Ерөнхийдөө саяны чат матс бас надад ойлголтыг мэл жоохон өглөө. Эхлээд 100k free гэдэг зүйл өгөн тэр нь баахан хүмүүсийг татаж хошууруулж орж ирээд нөгөө хүмүүс нь тэрэн дээр хамаг AWS-ийн дээр хамаг бизнесийн юмнуудыг хийждэг. Тэгээд тэрнээс дараа нь салж чадах байл гэдэг чинь аимшигтай юм бол гэдэг юм байна да. Яг ихний ээлжинд яг тэр нэг users байхгүй дөнгөж стартап эхэлж байгаа үед users байхгүй нөгөө 100k айгүй их юм шиг санагдана. Тэгж жаад нэг 2 userтэй болно 3 4 userтэй болно 5 10 1000 2000 3000 4000 100000 гэл эхлэх үед тэгээд нөгөө нэг 100,000 чинь дорхноо байхгүй болно тэгсний дараагаас тэгээд чинь мөнгө чинь Amazon эдэж ууж эхлэх гэсэн үг. Тэрөө тэгээд team server-ээр стандарт датадаг юм ярьж байгаа нөхдүүд бол DDoS stack гэхэд нэр байхгүй болох нь шүү дээ нэг хүмүүс мөнгө. Саяны хэрэгцээнэр бол секундээр төлбөр төлдөг гэсэн. Oh my god баахан зомби атак Slovlores Slovlores атак тэр миний компьютер Slovlores атак тийм бүлдэгэд маш амархан миний компьютероос их процесс шаардаад байхгүй миний компьютероос тийм их интернетийг хурж шаардаад байхгүй надад 10 20 тийм олон компьютер байх шаардлагагүй яг тэр удаан атак холбогдчихвол секундэд нэг character send хийгээл нэг request явуулах гэдэг би request явуулж шүү connection GPT close хийгээр болоогүй шүү би одоо би request явуулж эхний үсэг request хоёр дахь нь гурав дахь баахуудаа тийм явуулж нөгөө секундэд нөгөө Amazon дээр замбраагүй төлбөр гарах нь шүү 1000 connection 1000 connection зэрэг явуулж that's crazy. Try running a lot of lambdas and then check your AWS bill. Okay, this is going to be you're going to be hit pretty heavily down if you have a lot of lambda calls because, or even worse, you know that there is a massive amount of limit of how many lambdas you can spawn on a single AWS account. I don't know if you know this. Okay, бас яг тийм юм байт юм байна. Нэг аккаунт нь одоо дэдлэнд хичнээн процесс яашгын гэсэн тийм лимит бол байдаг юм байна. Тэгэхээр тэр лимитэнд нь тул атак гэж болно шүү дээ. Ер нь бол энэ яста заваа юм байна AWS. Маш амархан өрөнд ороход бол амархан юм байна да. But
I didn't. Oh, Маш болгоомжтой байх хэрэгтэй байна. didn't know that. I didn't know wow. that either. How many Okay. can you have Yeah, simultaneously? many spun can up? I I think by default is 256. The old So at the ma- old 2 to the 8. Who doesn't like a little 2 to the 8 limitations? I think that is completely reasonable to make it a power of 2. This also isn't true. Is it not true? 256, by the way. I think it is 1,000 per account. Okay, it's 1,000 per account. It's closer to 10K to 100K. 2 to the 8, 100K, 1,000. It sounds like all of you are telling me different things. Тэгээд чатн дээр хэлж байгаа нь бүгдээр өөр имэлж байна. Магадгүй өөр аккаунтанд нь өөр лимитүүд байгаа бох дөнгөж хэлж байгаа хүмүүс 1000 юу магадгүй ашиглаад нэг нэгэн сар явцсан хүмүүст бол 10,000 тэгээ яг арай удаашгас хүмүүст бол 100,000 гэх мэтлэн хүмүүсийн аккаунт болгоных нь тэнд юу хичнээн их мөнгө эргэлдэж байгаа тэрнээс хамаарат өөрөөр бол байдаг бах. Тэр нь бол Amazon бол мөнгө чийдэж уудаг юм байна. That, but it is 1,000 per lambda. Okay, so it's 1,000. 420, 16.5 lambdas. That's probably the most accurate one. Am I at an auction? You are at an Maximum auction. you can handle 256 concurrent requests on the default account. Auction. You are at an Maximum auction. you can handle 256 concurrent requests on the default account. You need to raise That's it. not or something. Okay, so did you guys check to see that a default account? Because I mean, he's talking about the very first entry into AWS. It can be raised. Okay, yeah, I know, but that's good to know, right? It's good to know that you have a default of some lower value. If you planned on scaling hard, and all of a sudden you get hit with the correct answer is I don't know. Yes, that is the correct answer. But real talk, like if you didn't know that there's this hard limit that exists somewhere, and you all of a sudden like drop your stuff on some sort of, whatever it is, product hunt, whatever, and you just get absolutely limited on how many requests you can make for a moment, like that won't reflect well, right? It's good. It prevents DDoS cost. Энэ яг миний хэлээд байгаа энэ нөхөрөжсөн мэт edit prevents DDoS cost-аг. Good. I mean, DDoS, I mean, the limit is important. I understand that. The only hard limit I know about AWS is the number of T3 instances you can have. That's not great. Yeah. And wow. and if you run out, okay, then they start getting queued. Wow. And in the same time, you can, oh, wait a sec, I can spawn. Яадаг гинөө хэрвээ би одоо 256 за яг би одоо 1000 ширхэг зэрэг request аюу concurrent юу аккаунтод ихний аккаунтод 1000 байдаг гэж дээ. Тэнгүүд надад 2000 хүн зэрэг ороод ирлээ гэж дээ. Тэгэхэд үлдсэн 1000 үлдсэн дараагийн 1000 нь болохоор queue хийгдээд хүлээгдэн гэсэн үг тэр хүлээгдэж байгаа тохиолдолд бас мөнгө явах нь. What the fuck? And in the same time, you can, oh, wait a sec, I can spawn 10,000 lambdas. Okay. Wait a second. I can run 10,000 concurrent requests on a single machine on Fargate, and it's significantly better performant. But very interesting, they don't ship scale to zero on Fargate. Sorry, I'm just calling out the they don't ship scale to zero on Fargate. Sorry, I'm just calling out the AWS bad market strategy to sabotage the industry, but that's to make more money, which is great for them. Great for them. Тий Amazon л ер нь бол сайхан юм байна л да. Яа тэр хүмүүсийн мөнгө гэдэж бодож байгаа. That's crazy. I mean, honestly, I do agree. I do like everything he had to say, even if the numbers were slightly inaccurate based on what chat's saying. That doesn't bother me, right? Those kind of notions where like, hey, I like Matteo, but this isn't true. I mean, there is a lot of things that are true about what he's trying to say, which is like when you build your infrastructure around a very specific thing like this, it can cost a lot of money. How many articles have we read in which people simply get off some AWS Lambda calls and they reduce their monthly burn by like $30,000 a month? We've done several of these. It almost exclusively involves Elixir. Sometimes I feel like I'm kind of a little bit like Elixir envious, because I don't know Elixir, and every time I hear about Elixir, it's always with someone making a really great server, and maybe I'm wrong. Could I be the person that's wrong? No, the kids are the ones out of touch. And so maybe Elixir is a great thing to learn. I don't know. Sometimes you have to exaggerate to make them see the point. Yeah. So that's what damn kids, that's what I'm trying to like think about. Get out of here. That's right. Nightshade dude was so ready for you. Get him out of here. Get that Elixir shill out of here. But real talk, like just something I've been thinking more and more about, which is, what is the cost of these things? Is it actually worth it? Is tech Twitter really steering people in the right directions? Because at the end of the day, when you get past
phase 0 to phase 1. Is all of this things that you've built worth it? How many stories do we have to read where the company's literally spending hundreds of thousands of dollars a year because they went all in on a specific technology, and now the specific technology is really expensive? Oh no, it's dollars. Ер нь бол би Amazon-ы энэ дээр бол амар өндөр төлбөртэй scale хийгээд томрох тусам энэ бол зүгээр мөнгө чидэж уудаг гэдэг зүйлийг би бол өстой хар түм мянган удаа сонссон. Яг энэ одоо дахиад сонсч энэ expensive хүмүүсийг үнгүйж татаад хашааруулаад худлаа хэлээд байгаа зүйл энэ бол big lie. Яагаад гэдэг зүйлийн талаар энэ үеийн дээр бас нэлээд ойлголт авлаа гэж бодож байна. Ийм учраас би эцэж Amazon-ыг хизээж оролдож үзэхгүй гэж боддог шалтгаан маань эцэж өөрсдөө бодол маань өөрчлөгдөхгүй болдог. Хэрэг нэг хүн надад оролдоод үзээч гэх мөнгө өгөх юм бол яг хаа оролдож үзэн түүнээс л би эцэж a year because they went all in on a specific technology, and now the specific technology is really expensive. Oh no, it's just a good thing to know. It's a good thing to think about, and it is something that we should probably, you should be a little bit more careful about, because it is totally not, you got to be careful. And so I want to live in that way where I think about things a little bit more and I don't just promote something because it's easy. Do you know what I mean? The name is the Primogen. Oops. Okay. За тэгэхээр энэ видеон дээр ерөнхийдөө бол миний React хийх хүссэн зүйл маань ерөнхийдөө бол ингэ болчлоо гэж бодож байна. Окей. Тэгээд